Төрийн албан хаагчийн ёс зүйгүй соёлгүй байдал нь төрийн байгууллага албан тушаалтнаар дамжуулаад бодлого үйл ажиллагаагаа хэрэгжүүлдэг төрд итгэх ард түмний итгэл зөргөөр нөлөөлж байна гэж судлаачид хэллээ. Төрийн албан хаагчдын ёс зүйн зөрчлийн үндсэн шалтгаан бол хүнд суртал, харилцааны доголдол, шударга бус үйл ажиллагаа, мэдлэг ур чадрын дутмаг байдал болсон байна. Тиймээс төрийн албанд байгаа ёс зүйн асуудлыг хилэлцэх зөвлөгөөн өнөөдөр эхэллээ. Төрийн албаны тухай хууль 2019 оны 1-р сарын 1-ний өдрөөс эхлэн мөрдөгдөн 1 жил гаруй хугацаа болж байна. Төрийн албаны шинэ хууль хэрэгжиж байгаа хэдий ч ёс зүйтэй холбоотой нарийн зохицуулалтыг хуульчилж өгөх хэрэгтэй гэж мэрэгжлийн хүмүүс хэлж байна. Төрийн албан хаагчийн ёс зүйтэй холбоотой бас нэг асуудал бол ажлын байранд дах билгийн дарамт болжээ. Хүний эрхийн үндэсний комисс шихийг хутаг хууль зүйн сургалтад хамтран 2018 онд хийсэн судалгаанд нийт 1120 хүн хамрагдсанаас 805 нь буюу 82% нь ажлын байран дээр билгийн дарамттай холбоотой үйлдэл эс үйлдэлд өртсөн гэжээ. Хүчрхийлэл дарамт ёс зүйн зөрчлийн нэгэн жишээ болоод байгааг улсын хурлын дарга онцолсон юм. Өнөөдрийн байдлаар Монгол улсад 44 мөрдөгдөж байгаа 60 гаруй хууль тогтоомжоор төрийн албан хаагчийн ёс зүйн харилцааг зохицуулдаг. За цаашдаа бид эднийг нэгтгэж төрийн албаны ёс зүй сахилгах хариуцлагын тусдаа хууль гаргахаар төлөвлөж байна. За энэ хуулийг бид бусад улсуудын жишиг норм нормтой харьцуулан сүүлийн 3 жилийн хугацаанд судалсан ёс зүйн хэмжээг хуульчилдэггүй гэдэг улсууд байдаг боловч тэдний захиргааны эрх хэмжээний актууд нь хууль дүрмийн нэгэн адилаар хүчинтэй эрх зүйн актын хэмжээнд мөрдөгддөг учраас төрийн албаны ёс зүйн захиргаа хариуцлага бол нэгэд жигдэрсэн байдаг. Төрийн албан хаагчдын 2019 онд гаргасан ёс зүйн зөрчлийг эриүүлсэн их сургалжаар нь ангилж үзвэл иргэдийн гомдол мэдээлэлээр 43% нь илрүүлсэн байна. Харин хэвлэл мэдээллийн хэрэгсэл олон нийтийн сүлжээгээр өртөө 0.9% нь илрүүлжээ. Харин байгууллагын дотоод хяналтаар 53% нь илрүүлсэн гэж үзвэл цаашид хэвлэл мэдээлэл иргэдийн оролцоог нэмэгдүүлэх нь зүйтэй гэж мэрэгжлийн хүмүүс хэллээ. Байгууллага болгоны өдрөгд ёс зүйн 3-7 хүний бүрэлдэхүүнтэй зөвлөл байна. Тэр зөвлөл бол асуудлыг эцсэл шийдвэрлэнэ гэдэг ийм байдлаар журмалсан баг. Тэгээд өнөөдрийн байдлаар ийм байдлаар ёс зүйн асуудлыг шийдвэрлээд явж байгаа. Ёс зүйн энэ зөвлөлүүдийг үйл ажиллагааг нь жигдрүүлээд ингээд ажилчвал ер нь хамгийн түрүүнд хийх ажил бол энэ л байна. Тухайн байгууллагын одоо дарга удирдлагуудын үзмжээр байгуулагдсан одоо 3 хүний оролцоотой ийм ёс зүйн зөвлөлүүдийн үйл ажиллагаа бол тэр бүр одоо үрдүнд хүрэхгүй байна гэж ингэж үзэж байгаа. Тэгэхээр энийг бол нэг тодорхой болгож авах хэрэгтэй. Иргэдийн оролцоо, хүнлэнгийн одоо хяналт оролцоо хангаж өгөхгүй бол энэ болохгүй юм байна л дээ. Бус тус орнуудын одоо төрчлөө чиглэлж байгаа. Хамгийн сүүлийн мэдээгээр Монгол улсад 198,000 төрийн албан хаагч ажиллаж байна гэсэн судалгаа гарчээ. Өнгөрсөн жил төрийн албанд ажиллаж байгаа нийт албан хаагчдын дунд 637 ёс зүйн зөрчил гарсан байна. Нийт албан хаагчтай нь харьцуулж харъбал гаргасан зөрчил нь бага боловч зөрчилгүй соёлын өндөр хэмжүүртэй ажиллах хэрэгтэй гэж 3 өдөр үргэлжлэх зөвлөгөөнд төрсөн төлөөллүүд ярьж байлаа.